За, нэг дөрвөн бараан тэсмийн адуу яваал. Манай энэ тэр лав адуу биш юм да. Нэг нэрэл зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян бод гэдэг. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. 61 гаруй орчмоос 2016 оны 6 сарын 25-нд бүдэг тамгатай буудай халзан морь, саран тамгатай цагаан бор морь, ижил тамгатай хээр үрээ, хаа гуяндаа тамгатай хүрэн цавдар даагалдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 11 29 27. Архангай аймгийн Төвшрүүлэг сумаас 2016 оны 5 сарын 10-ны үеэр зөв гуяндаа оо үсгэн тамгатай хоёр талдаа бэдэртэй хул морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 60 76 38. Төв аймгийн Эрдэнэсанд сумын Харават хөөврөөс 2016 оны 4 сарын 30-нд зөв гуй буруу хаандаа ширээтэй зүрхэн тамгатай гумсан сартай хүрэн гүү тамгагүй зээрд халзан унаг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 96 63 52 99. Баянзүрх дүүрэг цагаан даваа орчмоос 2016 оны 5 сарын 27-ны үеэр зөв гуяндаа давхар саран тамгатай буруу хаандаа бүдэг тамгатай хар азарга алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 89 1 30 3. Сүхбаатар аймгийн Онгон сумын шар бүрд баг хонгорын тэрс орчмоос 2016 оны 5 сарын 17-ны үеэр саран дэвсгэртэй гал тамгатай хүрэн даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 48 89 3. Төв аймгийн Баянжаргалан сумын их уулаас 2015 оны 12 сарын 15-нд чандман тамгатай хүрэн гүү, ижил тамгатай хонгор халзан гүү, хаа гуяндаа чандман тамгатай хонгор халзан даага, хээр шүдлэн, хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэгс 33 44. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Яргаан цайдмаас 2016 оны 5 сарын 28-ны үеэр буруу гуяндаа хоёр удаа дарсан олмон тамгатай зөв хойд хөл цагаан сартай хээр халзан азаргатай 23 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хар хээр алаг гүү, хар хээр алаг унагтай хээлтэй шар хээр алаг гүү, шар хээр алаг даагтай хар хээр алаг шүдлэн үрээ, хадагтай хүрэн шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 28 38 8. Төв аймгийн Аргалан сумын Жирмийн цагаан нуураас 2016 оны 6 сарын 16-ны үеэр галуун тамгатай цагаан дэлтэй хар хүрэн үрээ, зөв гуяндаа хүрээтэй загсан дээр 3 тоо тамгатай хул гүү, ижил тамгатай охин саарл даага, бэдэртэй саарл шүдлэн байдас, зээрд шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 96 тэг 7 80 тэг 6. Төв аймгийн Эрдэнэ сумын Тогсын хоолоогоос 2015 оны 12 сарын 3-ны шөнө хөндлөлтэй өрөө 3 навчин тамгатай дэлтэй сартай шарга үрээ, ижил тамгатай ахар дэлтэй цагаан шарга үрээ, хамар цагаан зээрд үрээ, буурал үрээ, дэлтэй хонгор халзан үрээ, хээр үрээ, саран дэвсгэртэй босоо зуузаа тамгатай хар үрээ, хөндлөлтэй арваа тамгатай зээрд даага, ижил тамгатай сартай буурал даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 83 13 47. Сэлэнгэ аймгийн Орхон сумаас 2016 оны 4-р сарын эхээр зөв гуяндаа мухар олмон тамгатай зөв чих ухам эмтэй хул мор алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 95 45 93. Төв аймгийн Баяндэлгэр сумын Хуурайн даваагаас 2015 оны 11 сарын 20-ны үеэр чандман тамгатай хадагтай буруу талдаа бэдэртэй хул азаргатай 7 тонны адуу алдсан. Дотроо дан сартай өнгө тамгатай хээр гүү, ижил тамгатай шар хадагтай халиун гүү, хүрээтэй уйлан тамгатай зээр дунагтай ижил тамгатай хул гүү, бөхтөр хонгор халзан гүү, хул шүдлэн үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 11 51 60. Төв аймгийн Баяндэлгэр сумаас 2015 оны 11 сарын 20-ны үед дээшээ харсан дан саран тамгатай халтар үрээ, хүрээтэй уйлан тамгатай хул үрээ, ижил тамгатай хоёр хүрэн үрээ, сартай дөлтэй тамгатай улаан хээр үрээ алдсан. Мөн хуурайн даваагаас 2015 оны 9 сарын 15-ны үеэр ширээтэй чонтон тамгатай цагаан цоохор морь, хүрээтэй уйлан тамгатай зээрд халзан морь, ижил тамгатай хамар цагаан хүрэн морь, засмал дэлтэй сартай хүрэн зээрд үрээ, саран дэвсгэртэй дүл тамгатай сартай ухай зээрд морь, саран дэвсгэртэй хас тамгатай цавдар ухай морь, давхар саран дэвсгэртэй нар тамгатай ташаандаа загасан тамгатай цагаан хонгор морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 65 10 11. Өрөнгө аймгийн Зүүн Баян улаан сумаас 2015 оны 10 сарын сүүлээр саран тамгатай хар голтой дэлтэй цагаан хонгор морь, зөв гуяндаа нэмэх тамгатай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 99 тэг 1 17 17. Төв аймгийн Баян сумын Өгөөмрөөс 2016 оны 5 сарын 25-нд цагаан үсэн саран дэвсгэртэй загасан тамгатай хонгор морь, ижил тамгатай хамар цагаан ухай зээрд морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 97 11 89 87. Багануур дүүргийн талын толгоогоос 2016 оны 5 сарын сүүлээр ташаан толгой руугаа харсан хоёр саран тамгатай хээр морь, ижил тамгатай зээрд морь, хоёр халтар хээр морь, гурван давхар саран тамгатай халтар хээр морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 94 48 76 55. Төв аймгийн Мөнгөнморь цуумаас 2016 оны 2 сарын 15-ны үеэр саран дэвсгэртэй нар тамгатай хээр халзан үрээ. Ижил тамгатай хойд хоёр хөл цагаан билэвсэн хээр морь алдсан. Мөн 16 оны 5 сарын 23-ны үеэр тавын тоо тамгатай хоёр сугандаа үүтэй хөх бор морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 98 88 50. Булган аймгийн Дашинжилэн сумаас 2016 оны 6 сарын 18-наас 19-нд шилжих шөнө эм тамгагүй дэлтэй хул азаргатай 26 тонны адуу алдсан. Дотроо тамгагүй цоохор гүү, цоохор даагтай хоёр цагаан бор морь, дэлтэй шарга үрээ, хоёр цагаан буурал даага, таван хүрэн үрээ байдас, хүрэн унага, дөрвөн нүдтэй онги тамгатай хоёр буурал гүү, буурал үрээ, онги тамгатай хоёр хээр морь, ижил тамгатай гурван хүрэн үрээ, цагаан гүү, дөрвөн шийр цагаан хүрэн алаг гүү, 99-ийн тоо тамгатай хонгор морь, холбоотой онги тамгатай зурвас сартай хээр шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 88 72 33 тэгс. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 6 сарын 12-ны үеэр саран тамгатай дүмбэн цагаан морь, ижил тамгатай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 91 91 71 70. Маавал дүүргийн 12 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 27-ны үүрээр саран тамгатай хээр алаг морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 2 70 27. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 3 сарын 25-нд ширээтэй чандман тамган дор төвд чаа үсгэн тамгатай ахар засмал дэлтэй бор хээр морь, ширээтэй чандман тамгатай ахар засмал дэлтэй шарга үрээ, ижил тамгатай өсгий цагаан хээр үрээ, төвд даа үсгэн тамгатай саарал үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99.1 тэг 3 18. Хэнтий аймгийн бор өндөр сумаас 2016 оны 2 дугаар сарын үеэр зөв гуянд ромб тамгатай хээр үрээ, ижил тамгатай зээрд үрээ, хамар цагаан зөв нүд цэхэр бор халиун үрээ, хонгор үрээ, хул үрээ, зөв гуянда Монгол бичгийн Б үсэг нь ташаандаа ромб тамгатай хар голтой хул үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 98 89 33 56. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2016 оны 5 сарын 27-нд ам руугаа харсан саран тамгатай хөхөл сойлгогүй зээрд морь, тамгагүй хөх хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд хурдан удмын адууны шагналтай. Утас 99 тэгс 56 82. Төв аймгийн Баянжаргалан сумаас 2015 оны 10 сарын 15-ны үеэр саран хороотой задгай уйлан тамгатай хонгор гүү, тамгагүй хул унагатай алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 88 71 17 53. Өрөнгө аймгийн Өлзийт сумын Гуйлан бригадаас 2016 оны 4 сарын 26-ны үеэр зөв гуянда Т үсгэн тамгатай улаан хээр морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 91 34 тэгдэг 81. Сонгинохайрхан дүүргээс 2016 оны 5 сарын 20-нд хадган хүзүүвчтэй хээлтэй шарга үнээ, ижил хүзүүвчтэй ногоон халзан шүдлэн гунж, хар шүдлэн гунж алдсан тул олж өгсөн хүнийг үхрээр шагнана. Утас 99 90 03 10. Төв аймгийн Жаргалан сумын Мойлтоос 2016 оны 6 сарын 10-ны шөнө бүгд зүүн чих шар биелэгтэй, онь эмтэй баруун чих урдаасаа ухам эмтэй, бухан бяруутай 4 тооны бяруу алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 96 90 94 41. Дорногов аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 5 сарын 23-ны үеэр хонгондоо долоогийн тоо тамгатай цагаан аттай 35 тооны тэмээ алдсан. Монгол бичгийн 12-ын тоо тамгатай хүрэн инг, тэг 5-ын тоо тамгатай хар инг, X5 тамгатай бор инг, хонгондоо шоо үсгэн тамгатай ханан шар инг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 80 94 66 62. Өмнөговь аймгийн Булган сумын Гетийн амнаас 2016 оны 6 сарын 14-нд зөв чих ухам, буруу чих цуулбар эмтэй хар алаг, бор алаг 22 тооны ишиг алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 51 10 30. Өмнөговь аймгийн Булган сумаас 2016 оны 4-р сарын дундуур зөв гуяндаа туухай тамгатай хонгор шүдлэн үрээ, ижил тамгатай хээр үрээ, халиун шүдлэн байдас олдсон тул малчдын лавлах 109-өөс авна. Төв аймгийн Баянжаргалан сумаас 2016 оны 6 сарын 20-ны үеэр хоёр гуяндаа хүндэлтэй дан саран тамгатай зүүн чих цуулбар эмтэй хонгор морь олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Батсүймэр сумаас 2016 оны 5 сарын 24-ний үеэр хүндэлтэй сэрээ тамгатай хойд хоёр хөл өсгий цагаан шар хээр халзан морь олдсон. Малчдын лавлах 109. Булган аймгийн Булган сумаас 2016 оны 6 сарын 7-ноос 8 шилжих шөнө давхар саран тамгатай хүрэн морь олдсон байна. Малчдын лавлах 109. Өмнөговь аймгийн Бандал-Овоо сумаас 2016 оны 3 дугаар сарын сүүлээр зөв гуяндаа ширээтэй дөрвөлжин тамган дээр онги тамгатай дэлтэй хээр азарган үрээтэй 5 тооны адуу олдсон. Дотроо ижил тамгатай хүрэн морь, сүнтэй саран тамгатай хойд хоёр хөл шийр цагаан хонгор үрээ, ширээтэй хүрээтэй загсан тамгатай зээрд үрээ, эм тамгагүй ягаан бор морь олдсон байна. Малчдын лавлах 109. Говьсүмбэр аймгийн Малхын талаас 2016 оны 5 сард зөв гуяндаа арлан тамгатай зээрд халзан үрээ, ижил тамгатай хар морь алдсан. Малчдын лавлах 109. Баянзүрх дүүрэг Ганцудаг орчмоос 2016 оны 7 сарын 3-ны шөнө зөв үндсэн дэлтэй хазаартай эм тамгагүй бор азарга олдсон. Малчдын лавлах 109. Булган аймгийн Хутаг сумаас 2015 оны намар муйлан эвэртэй ирээн бух олдсон. Малчдын лавлах 109. Тов аймгийн Баянцагаан сумаас 2016 оны 1 сард зөв чих нь урдаас увхан эмтэй, буруу чих хойноос увхан эмтэй хүрэн халзан тугал олдсон малчдын лавлага 109. Энэ борлоох чинь манай адуу биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109.